За та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Сандралын Английн сургуулийн төв Icon Segment-тэй хамтран явуулж байгаа Английн цогц хичээлийн 15 дахь хичээл энхүү эхлэж байна. Өмнөх хичээлүүдийг үзэж бидэнтэй хамт байж янз бүрийн асуултуудыг ойлгох байгаа зүйлүүдэд асууж сурахын төлөө хичээнг үлэн зэтгэж байгаа та бүхэндээ баярлалаа. Ингээд ирж байгаа асуултуудыг нэлээд их ихэнх хувь нь хаана хадгалагдаж байгаа юм бэ? Хаанаас үзэж болох вэ? Энэ хичээл хадгалагдаж байгаа юу? Их сурвалжуудыг хэлж өгөөч гэсэн ийм асуултууд их ирж байгаа. Тийм учраас багш нь хичээлийн өмнө та бүхэнд энэ хичээлүүдийг хаана хадгалж, хаанаас олж үзэж болох вэ гэдгийг хэлж өгье. Сандар хэлн цэгэмэн гээд манай сургуулийн төвийн, англи төвийн вебсайт байгаа. Сандар хэлн цэгэмэн рүү орвол зайны сургуульд гэсэн хэсэг рүү орж та 1-15 дугаар хичээлийг үзэх боломжтой. Баасан гараг бүрийн 13 цагаас энэ хичээл маань явагддаг. Баасан гараг бүрийн 13 цагаас хойш 14 цаг орчимд энэ хичээлүүд маань энэ сондрын хэлний цэгийн минь руу орж хадгалагдаж байгаа. Мөн та YouTube-ийн одоо icon дээр дарж орох юм бол YouTube руу бас орж үзэх юм боломжтой. Мөн icon цэгийн минь руу бас орж үзэж болно. Icon цэгийн минь дээр хадгалагдаж байгаа. Сондрын хэлний зайны сургалт гэсэн ийм хуудас байгаа. Сондрын хэлний зайны сургалтыг зөвхөн энэ icon segment-тэй хамтран явуулж байгаа англи хэлний зайны сургалтын сургалтанд зориулж энэ хуудсыг нээсэн байгаа. Тийм учраас та бүхэн энэ хуудсан дээр лайк дааж бид нартай нэгдвэл энэ хичээлүүд маань бүгдээрээ хадгалагдчих байгаа шүү гэдэг анхаараарай. Сондрын хэлэн зайны сургалт гэдэг грэйлэр өчөөд ингээд орчих юм аа ийм хуудас ба. За мөн icon news гэсэн хуудсан дээр бас давхар хадгалагддаг. Icon News гэсэн хуудсан дээрээсээ бас энэ англи сургалт хичээлүүдийг олж үзэх, эргэж давтах юм боломжтой. Мөн сондөр хэлэн English Language Center. Сондөр хэлэн English Language Center гэсэн ийм манай төвийн хуудас байгаа. За энэ хуудсанд бас нэгдэж эдгэр хичээлүүдийг үзэх боломжтой. Тийм учраас энэ live хийсэн хичээлүүдэд байнга хадгалж та бүхэндээ зориулж хадгалж үлдээдэг юм шүү гэдгийг энэ зөвшөөрөнд хэлье. Ингээд хичээлд оръё. Өнөөдрийн хичээл бол жирийн өнгөрсөн цаг буюу the fast simple tense гэсэн ийм хичээл байгаа. The fast simple tense. The fast simple tense гэдэг нь монгол хэлээр жирийн өнгөрсөн цаг гэсэн үг. Tense гэдэг нь цаг, simple гэдэг нь энгийн, жирийн, fast гэдэг нь өнгөрсөн гэсэн үг. Жирийн өнгөрсөн цаг. За энэ жирийн өнгөрсөн цагийг юунд хэрэглэдэг вэ гэхээр өнгөрсөнд болсон, дууссан болон өнгөрсөн цагт давтагддаг байсан үйл явдлын тухай өгүүлэхэд энэ цаг хэрэглэгддэг. Өөрөөр хэлбэл одоо би 10 жилийн өмнө дарханд амьдардаг байсан хүүхд тогтоо би тийм газар тоглодог байсан. Бид нар одоо байнга уулздаг байсан гэдэг ч юм уу тийм ээ. Өнгөрсөн дууссан үйл явдал хэрэг одоо өчигдөр би кино үзсэн. Би болдотой энэ тухай ярилцсан, аав хөтөнөөс ирсэн, би энэ шилийг ойлгосон. Гэсэн одоо би их сургуулийг тэт өнд төгссөн гэсэн иймэрхүү үйл явдлыг илэрхийлэхдээ энэ the fast simple tense гэсэн ийм цагийг хэрэглэдэг. За жирийн өнгөрсөн цаг маань хоёр үйл явдал голчлон илэрхийлдэг байна. Нэгдүгээрт нь өнгөрсөн цаг тавтагддаг гэсэн үйл явдал, хоёрдугаарт нь өнгөрсөн дууссан үйл явдал. За жирийн өнгөрсөн цаг монгол хэлнэ. Сан гэж орчуулагдана. Саны дөрвөн зэрэг гэж ойлгошулна. Сан, сэн, сон, сүн. Энэ бол өнгөрсөн дууссан үйл явдлын орчуулга. Мөн өнгөрсөн цагт давтагддаг байсан үйл явдал гэж байна. Өнгөрсөн цагт давтагддаг байсан үйл явдал маань даг байсан гэж орчуулагдана. Даг байсан. За жирийн одоо цагийн өмнөх бид өмнөх хичээлээр үзсэн байгаа. Жирийн одоо цаг бол монгол хэлнэ. Даг гэж орчуулагддаг байсан бол жирийн өнгөрсөн цаг маань даг байсан буюу сан гэж орчуулагддагаараа энэ цагараас ялгаж өгдөг юм. Одоо цагт байн давтагдж байгаа үйл явдлыг жирийн одоо цагаар илэрхийлдэг бол өнгөрсөн цагт давтагддаг байсан үйл явдлын тухай илэрхийлэхдээ жирийн өнгөрсөн цагаар илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл хоёр цаг маань илэрхийлж байгаа үйл явдлаараа ийхүү ялгарч байгаа юм байна гэдэг ойлгоод аваа. За
орчуулгаараа олж ирээд одоо цаг лаг гэж орчуулгадаг гэсэн бол жирийн өнгөрсөн цаг сан гэж орчуулгадаг. Өөрөөр хэлбэл би өндөг иддэг. Энэ бол жирийн одоо цаг. А би өндөг идсэн ингээд ирэхээр жирийн өнгөрсөн цаг болж байгаа. Би морь ундаг. Би өдөр болго морь ундаг. Энэ бол жирийн одоо цаг. Өчигдөр би морь унсан. Энэ бол жирийн өнгөрсөн цаг. За. Жирийн одоо цаг. Жирийн одоо цаг онцлог хөвлөг нь дүү даас гэсэн онцлог хөвлөг гэдэг гээд өмнөхчлэлд үзсэн. Дүү даас бол жирийн одоо цагийн туслах хөвлөг. Заавал жирийн өнгөрсөн цаг онцлог хөвлөг нь дид гэсэн онцлог хөвлөг гэдэг. Дид. За, ийм онцлог хөвлөг байна. Тэгвэл дид гэсэн онцлог хөвлөгөөрөө бусад цагуудаас хаялгад шүгдэг. Өөрөөр хэлбэл бусад 25 цагт нь ийм дид гэсэн онцлог хөвлөг байдаггүй. За, жирийн одоо цагаас юугаар ялгаж байгаа юм бэ? Жирийн одоо цаг нь дүү даас гэсэн онцлог хөвлөг хэрэглэгддэг бол жирийн өнгөрсөн цаг нь дид гэсэн онцлог хөвлөг хэрэглэгддэг юм байна гэж ойлгох нь. Тэгэхээр хэрвээ энэ цагт туслах хөвлөг хэрэгтэй бол зөвхөн дид гэсэн юм туслах хөвлөг хэрэглэнэ. За, дид гэсэн туслах хөвлөг маань хэлбэрийн хувьд асуух, үгүйсгэх хэлбэрт хэрэглэгддэг. Асуух, үгүйсгэх хэлбэрт хэрэглэгдэнэ. За, тэгэл одоо энэ дүү даас шиг хоёр туслах хөвлөг биш, дид гэсэн нэг туслах хөвлөг учраас байгаа учраас бүх биеүүдтэй хамт хэрэглэгдэнэ. А дүү даас буюу жирийн одоо цагийн дүү даас гэсэн туслах хөвлөг маань хоёр туслах хөвлөг байсан учраас бие хуваасан байна. А, Ю, В, Д дээр дүү хэрэглэгддэг. А, Х, Ш дээр даас хэрэглэгдэнэ гэдэг өмнөхчлэлдэр заасныг санаж байгаа. За, түлж жирийн өнгөрсөн туслах хөвлөг нь дид гэсэн ийм туслах хөвлөг гэдэг байна. За. За, жирийн өнгөрсөн цагийн хэлбэр буюу томьёо. Жирийн өнгөрсөн цагийн хэлбэр буюу томьёо. За, жирийн өнгөрсөн цагийн хэлбэр буюу томьёо нэг өгтөр эхлээд үл хэлсэн орно. Үл хэлсэн. Үл хэлснээрээс үл өг. А мөн жирийн одоо цагтай адилхан. Гэхдээ жирийн одоо цаг дээр үл өг нь зарим тохиолдолд S төгсгөл залгаад, зарим тохиолдолд үл өг нь үндсэн хувилбараараа буюу infinitive form-аар хэрэглэгдчихсэн бол ажрын өнгөрсөн цаг дээр үл өг нь хоёр янз үл өг гэдэг. Энэ мань юу гэхээр regular verb irregular verb. За, ийм хоёр үл өг. Regular verb гэдэг нь дүрмийн үл өг гэж байна. Дүрмийн үл өг. За, irregular verb гэдэг нь дүрмийн бус үл өг. Дуудлагын хувьд нэг нь ir аваагаар эхэлж байгаа, нөгөөх нь i аваагаар эхэлж байгаа. Regular verb, irregular verb. Regular verb гэдэг нь дүрмийн үл өг. Irregular verb гэдэг нь дүрмийн бус үл өг гэсэн үг. За, энэ цаг яаж үүсдэг вэ? Үүсэл дүрмэн одоо ямар гэдэг юм бэ? Тэр жирийн өнгөрсөн цаг нь хоёр аргаар үүсдэг. Бичээд авчулна бүгд тэрэ. Past simple tense буюу жирийн өнгөрсөн цаг нь хоёр аргаар үүснэ. За, ямар хоёр аргаар үүсдэг вэ гэхээр эхнийх нь нэгдүгээрх нь үйл үгийн үндсэнд ed гэсэн төгсөл залгаж үйл үгийн үндсэнд ed үйл үгийн үндсэнд ed гэсэн төгсөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсдэг. Үйл үг үндсэнд ed төгсөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсдэг. За, жишээлбэл тэд нар үүнийг цэвэрлсэн гэж үлээ. Тэд нар үүнийг цэвэрлсэн. За, үүлийн эзэн бол they. They. За, үүлийн эзнээр шууд үүл үг нь орж ирнэ. They clean. За, хэрвээ ийм үг л байвал энэ бол жирийн одоо цаг. Монгол хэлний орчуулбал тэд нар цэвэрлдэг гэсэн үг үлбэр гарчшаа. Одоо бид нар жирийн өнгөрсөн цагийг үүсгэх гэж байна. Жирийн өнгөрсөн цаг үүсэхдээ яаж үүсэх вэ гэхээр үүлгийн араас ed гэсэн төгсөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсдэг. They cleaned. They cleaned. За, одоо тэд нар цэвэрлсэн гэсэн үг л гараад ирж байгаа. Тэд нар цэвэрлсэн. Энэ бол жирийн өнгөрсөн цаг. За, жирийн өнгөрсөн цаг үүсэх хамгийн эхний арга нь энэ байна. Ямар арга үүсэх гэхээр үйл үгийн араас ed гэсэн төгсгөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсдэг
ийм арга байдаг. Тэгвэл үүлгүй араас ид икс гэн цөсөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсэж байгаа үсийг регуле буу гэжэлдэг байна. Регуле буу гэдэг нь монголоор дөрмийн үлэг гэсэн. Дөрмийн үлэг. Регуле буу дөрмийн үлэг. За тэгвэл жирийн өнгөрсөн цаг үүсэх хоёр дахь арга нь. Хоёр аргаар жирийн өнгөрсөн цаг үүсдэг байх юм байна шүү дээ. Хоёр дахь арга нь болохоор үүлг нь үндсээрээ хуурч өөрчлөгдөж үүсдэг. Өөрөлдвөл үүлг араас ид зөвсөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсдэг ихний арга нь бол ийм арга гэдэг бол хоёр дахь нь ид гэсэн төсөл залгадаггүй үгэнд байдаг. Үндсээрээ хуурдаг. Ийм. Жишээлбэл одоо өмнөх хичээлээр багш нугсан байна. Явах гэдэг үг байна. Явах гэдэг үг маань жирийн өнгөрсөн цаг дээр go гэсэн үг маань жирийн өнгөрсөн цаг дээр went болно. Went. За энийг орчуулбал явсан гэсэн үг. Явсан. Явсан. Өөрөлдөл go гэдэг араас ид төсгөл залахгүй гэсэн үг. За тэгвэл тэд нар явсан. Тэд нар хөдөө явсан. За би хөдөө явсан гэж хэлээ. Тэгвэл одоо юу гэж вэ? I went. I went to the countryside yesterday. Би өчигдөр хөдөө явсан. За тэгвэл үүл үүсдэг ийм хоёр арга гэдэг байна. Нэг нь үүлг араас ид төсөл залгаж үүснэ. Аа нөгөөт нь үүлг нь үндсээрээ хуурч өөрчлөгдөж үүсэж байгаа. За энэ үндсээрээ хуурч өөрчлөгдөж үүсдэг үгнүүдийг ирээгүлээгүй буюу дөрмийн бус үүлг гэж хэлдэг. Дөрмийн бус үүлг. Англи хэлэнд 280-аад дөрмийн бус үүлг гэдэг. Эдгэрийг цээжилж тогтоох хэрэгтэй. А энэ 280 дөрмийн бус үүлгээс 280-аас өөр дөрмийн үүлг бол өөр үүлгнүүд бол дөрмийн үүлг юм байна гэдэг. Ингэж ойлгоно. За багш нь сонилгоод ойлгомжгүй өчгч боллоо. Дахиад сонсоод аваарай. Англи хэлэнд үндсээрээ хуурч өөрчлөгдөж үүсдэг үг 282 шиг гэдэг. 282 үг гэдэг. Энэ 282 үйл үгийг цээжилчих юм бол бусад үлдсэн үйл үгнүүдийн араас ид гэсэн төсөлийг залгаж болох юм байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ үгнүүдийг цээжлэх хэрэгтэй. За энэ үгнүүдийг хаанаас яаж олж цээжлэх вэ гэвэл англи хэлний хэлцүүн ном болгоны ард талд байж байгаа. Аа мөн интернетээс дөрмийн бус үйл үг буюу ирээгүлээ бөөг гэдэг ингээд хайвал гараад ирдэг. За тэгээд одоо дөрмийн бус үйл үгүүдэд авч цээжлэн тогтоох хэрэгтэй. А хэрвээ дөрмийн бус үйл үгээ цээжж тогтоохгүй бол одоо энэ дөрмийн бус үйл үгээс ид гэсэн төсөл залгаж маш том алдаа хийдэг. Маш буруу ярьж, буруу хэрэглэх юм үндэс суур нөхцөл бий болдог байна. Тийм учраас үүнийг сайн анхаарч аваарай гэдэг нь сануулъя. За ингээд бид нар жирийн өнгөрсөн цагийн үүсэл дөрмийнхэн талаар ярьлаа. Дахиад бүдэрэг товчилж багш нэг товчлоо хэлээд өгье. Та бүхэн анхаарлаа сайн ойлгоод аваарай. Сонсоод аваарай. Жирийн өнгөрсөн цаг нь хоёр аргаар үүсдэг. Нэг нь үүлг үндсэн дээд төгсгөл залгаж үүсдэг. А нөгөөт нь үүлг үндсээрээ хуурч өөрчлөгдөж үүсдэг. Үүлгийн үндсэнд ид гэсэн төсгөл залгаж үүсэж байгаа үсийг регуле буюу дөрмийн үүлг гэж хэлдэг. Үүлг үндсээрээ хувиран өөрчлөгдөж үүсэж байгаа үсийг дөрмийн бус үүлг буюу ирээгүлээ буу гэж хэлдэг байна. За үг хэлбэрт орох байдал нь хоёлоо үүл хэлснээрээс үүлг нь ордог байдлаа. А гэхдээ орж байгаа үүлг мэн нэг нь төгсгөлдөө ид төсгөл авдаг байна. А нөгөөт нь ид төсөл авахгүйгээр үүлгүн тэр чигрээ хувираад өөрчлөгдөд өнгөрсөн цагийн утгыг илэрхийлсэн ийм үг гардаг байна гэдэг ойлгоод аваарай. Ер нь жирийн өнгөрсөн цагийн хамгийн гол ойлгож авах гол үндсийн үндэс ойлголтч нь бол энэ юм байна. Англи хэлэнд 5 хэлбэр гэдэг. Тэр 5 хэлбэрийн зөвхөн батлах хэлбэр төр нь үүлгүн хувирдаг. За тэгвэл юу гэсэн үг юм бэ гэхтрээ бусад 4 хэлбэр болох үгүйсгэх, ерөнхий, ялгах, тусгай асуултан дээр үүлг нь хуурхгүй. Үүлг нь хуурдаггүй. За үүнийг бүгдээрээ жишээгээр ойлгож авъя да. За, жишээ нь. Хамгийн ихний хэлбэр
За тэд нэр үүнийг цэвэрлсэн ингээд. Түр үчийн жишээгээ дахиад автад авъя. Тэд нэр үүнийг цэвэрлсэн. Батлах хэлбэр дээр they clean it. А ингэж жишвэл энэ бол жирийн одоо цаг болно. Монгол хэлний орчуулбал тэд нэр үүнийг цэвэрлдэг гэсэн үгээр орчихсон. А бид нар одоо жирийн өнгөрсөн цаг дээр тэд нэр үүнийг цэвэрлсэн гэсэн үгэлбэр бичих гэж байгаа учраас ed гэсэн төгсөл залгаж байна. They cleaned it. Тэд нэр үүнийг цэвэрлсэн. Тэд нэр үүнийг цэвэрлсэн. Энэ бол жирийн өнгөрсөн цаг. За дахиад нэг жишээ авъя. Тэр эрэгтэй ном бичсэн. Тэр эрэгтэй ном бичсэн. За тэгвэл үүлийн эзэн бол he буюу тэр эрэгтэй. За одоо бичих гэдэг үг маань. Write. Бичих гэсэн үг маань жирийн өнгөрсөн цаг дээр хувирна. Өөрчлөгдөн. За write маань юу болох вэ гэвэл wrote болж өөрчлөгдөв. Wrote. He wrote a book. He wrote a book. Орчуулбал тэр эрэгтэй ном бичсэн гэж байна. Тэр эрэгтэй ном бичсэн. За тэгвэл write гэдэг үгний араас ed залгуулж болохгүй. Энийг цэж тогтоохгүй бол юусаа болохгүй. Энэ бол маш том, маш бүдүлэг алдаа. Хэзээ ч ингэж ярьж болохгүй. Ийм зүйл байхгүй. Тэгвэл энэ write гэдэг үг маань ингэж бичигдэхгүйгээр ийм болдог байна. Wrote болно гэсэн үг. За юм. Ингэж ойлгороо. За тэгэхэд англи хэлэнд 5 хэлбэр байдаг. 5 хэлбэрийн зөвхөн батлах хэлбэр төр нь үйл өгнө хувирна. Хувирна гэдэг нь дөрмийн үйл өгвөл эдээ зөвсөл залгана. А дөрмийн бус үйл үндсээрээ хувираа өөрчлөгдөн. За тэгвэл бусад дөрвөн хэлбэр төр үйл өгнө огт өөрчлөгдөхгүй. За энийг бүдрээ батлая. Хоёр дахь хэлбэр нь үгүйсгсэн хэлбэр. Тэд нар үүнийг цэвэрлсэн гэж бол тэд нар үүнийг цэвэрлээгүй гэж лээ. Тэд нар үүнийг цэвэрлээгүй. За тэгвэл they үгүйсгэж байгаа учраас нөгөө жирийн өнгөрсөн цагийн туслах үйл үг маань орж ирнэ. Did not буюу didn't давжсан хэлбэр нь. They didn't clean it. За энэ тохиолдол ed төсөл залахгүй. Яа тэгвэл энэ маань үгүйсгэсэн хэлбэр учраас. They didn't clean. Ярдсаа батлах хэлбэр дээр л бүгдээ толгойгоо очлоо гэсэн. Батлах хэлбэр дээр л бодно гэсэн. Юу бодох вэ гэхтэр? Нөгөө үүлэг маань дөрмийн үүлэг үүлөө ED залгах нь үүлөө эсвэл үнцээр хуурдаг нь үүлөө гэдэг эхний хэлжинд бодох хэрэгтэй. За тэгээд тухайн өгүүлбэрүүдийг олон дахин хэлээд, олон дахин амдаа хөвшүүлээд, олон олон өгүүлбэр дээр ажиллаад ирэх юм бол сүүлдээ өөрөө бодохгүйгээр шууд ED-гээ залгаад, үнцээр нь хуургаад ингээд шууд одоо хэрэглээд явах. Ийм боломж төгсдгийг өөрөө бий болгож байгаа. Хамгийн гол нь эхний одоо анхаачнаасаа суралцсан та бүхэн байна. Маш олон зөв үгэлбэрийг хэлж тухайн үгэлбэрээ ойлгож өөр юм болгож авах хэрэгтэй. За. He write a book гэсэн батлах хэлбэр төр бичсэн үгэлбэр байна. Тэгвэл энийг одоо бүгдрийг өнгөрсөн бишээ үгүйсгэх хэлбэр лөө шилжүүлээ. Тэр ном бичсэн гэдэг тэр ном бичээгүй гэж лээ. Тэр ном бичээгүй. Тэгвэл he didn't. He didn't write. Didn't гэдэг араас wrote орохгүй. Өөрөөр хэлбэл үүлг нь хувирахгүй. Ингэж ойлгоно. He didn't write a book. За орчуулбал тэр эрэгтэй ном бичээгүй. А энэ үгэлрэл тэр эрэгтэй ном бичсэн гэсэн. Батлах хэлбэр дээр нь үүлг нь хуурчин. Үгүйсгэх хэлбэр дээр нь хуурааг байна. Зөвхөн батлах хэлбэр дээр хуурна, бусад хэлбэр дээр хуурахгүй гэдэг одоо бид батлаад байна. За 3 дугаар хэлбэр ерөнхий асуулт байна. Ерөнхий асуулт. Тэд нар үүнийг цэвэрлсэн үү гэж асууя. Тэд нар үүнийг цэвэрлсэн үү? За тэгвэл did they clean. За энэ дөрөв одоо нөгөө ed чинь байхгүй. Яа тэгвэл асууж байгаа хэлбэр учраас батлах хэлбэр биш учраас гэж ойлгоно. Did they clean it? За үүлэрээр очивол тэд нар үүнийг цэвэрлсэн үү? Ерөнхий асуулт шиг гарч ирж байна. Туслах үйлөөр эхлээд yes,
нөө гэсэн хариулт шаарддаг асуултуудыг ерөнхий асуулт гэж хэлнэ гэдэг одоо бид нар мэддэг болсон байна. За, хоёр дахь анхаарах зүйл маань нөгөө үйлгөр хуурахгүй байгаа. Зөвхөн батлагдсан хэлбэр дээр хуурна, бусад хэлбэр дээр хуурахгүй гэдэг. Бүр дахин дахин өөрөө өөртөө анхаарлаа. За, hero the book тэр ном бичсэн. Одоо тул нэг ерөнхий асуулт руу шилжүүлээ. Тэр эрэхтэй ном бичсэн үү? Тэр эрэхтэй ном бичсэн үү гэж хэлвэл did he write a book? Did he write a book? Did өөрөлдөл did орсон тохиолдол үүлгүүр хуурахгүй. Write нь write хэвээрээ. Батлах хэлбэр дээр үүлгүүр хуурталж байгаа. Did he write a book? Тэр ихтэй ном бичсэн үү? Тэр ихтэй ном бичсэн үү? Тэр ном бичсэн үү гэж. За, ялгаж үзье өөрөө. Ялгаах суултан дээр. Та нар үнийг цэвэрлсэн үү? Тэд нар үнийг цэвэрлсэн үү? Гэсэн ялгаах асуултыг хий. Та нар үнийг цэвэрлсэн юм уу? Тэд нар үнийг цэвэрлсэн юм уу? Ялгаж байгаа хоёр зүйл нь та нар тэд нар уулзраас you or they гэсэн хоёр биеийн үгний дунд нь о гэсэн холбоос үүсэж байгаа. Did you or they clean it? Та нар үнийг цэвэрлсэн юм уу? Эсвэл тэд нар үнийг цэвэрлсэн юм уу? Ингээ ялгах чинь. За тэгвэл энэ Did he write a book гэсэн энэрхий асуултан дээр байгаа үгэрийг ялгах асуулт болгоё. Тэр эрэгтэй ном бичсэн юм уу? Тэр эмэгтэй ном бичсэн юм уу? Did he or she write a book? Did he or she write a book? Тэр эрэгтэй ном бичсэн үү? Тэр эмэгтэй ном бичсэн үү? Ялгаж байгаа хоёр үг нь he, she гэсэн юм хоёр үг байна. За тусгай асуулт руу оръё. Тусгай асуулт маань асуух хэрэгэлдэг. Асуух хэрэгэлдэх учраас тэд нар юу цэвэрлсэн юм бэ гэж сууя. Тэд нар юу цэвэрлсэн бэ? За тэд нар юу цэвэрлсэн бэ гэж хэлвэл what did they clean? За it энийг асууж байгаа. Энийг асууж байгаа учраас дахиад энэ дээр clean it гэж бичихгүй нэ штэ. What did they clean? Тэд нар юу цэвэрлсэн бэ? Ялгаж сууж байна. Ялгаж сууж байна. Бишээ. Тусгай асуултаар асууж байгаа учраас асуух хөтлөлт хамт хэрэглэгдэж байгаа. Тэд нар яг юуг цэвэрлсэн? За тэгвэл тэр эрэгтэй юу бичсэн бэ? Тэр эрэгтэй юу бичсэн бэ? What did he write? What did he write? Тэр эрэгтэй юу бичсэн бэ? За. Ингээд жирийн өнгөрсөн цагийн 5 хэлбэрийг бүгдээ ойлгож авлаа. За түрүүн багш нь жирийн өнгөрсөн цагийн үүсэл дүрмийг ярихдаа жирийн өнгөрсөн цаг нь хоёр аргаар үүсдэг. Эхнийх нь болохоор ээди төсөл залгаж үүсдэг. Дараачих нь үндсээрээ хувирч өөрчлөгдөж үүсдэг. А зөвхөн батлах хэлбэр дээр нь үүл үг нь хувирдаг. А бусад хэлбэр дээр үүл үг нь хувирахгүй гэдгийг ингээд онцолцоолаа. Тэгэхээр одоо саяны ярьсан болохыг бүгд ингээд хүснэгтлээд зөвсөнд оруулчихъя. За ингээд илүү бүр тодорхойлно. За. За эндээс харахад зөвхөн батлан хэлбэр дээр нүүлэг хувираад байна гэдэг нь одоо ингээд харагдчихна. Дөрмийн үүлэг бол ийдэ залгаж байгаа. А дөрмийн өмсөл өгөөл нөгөө үүлэг нь хувирсан хэлбэрээр хараад байна. А бусад биеүүд болох үгүйсгэх, ерөнхий ялгах тусгай асуултан дээр үүлэг нь огт хувираагүй та бүхэн ажиглаараа хараараа.
clean it in cleaner right to woman right ra байн шүү гэдгийг бүгдээрээ ингээд хамтран батллаа. За жирийн өнгөрсөн цагийн ерөнхий ойлголт ерөнхий дүрм нь бол энэ байгаа юм. А жирийн өнгөрсөн цаг дээр гол ойлгож авах хэрэгтэй зүйл байна. Нэгдүгээрт нь ямар үйл явдлыг илэрхийлдэг юм. Туслах үйл явдал нь юу юм? А ямар томьёогоор буюу ямар бүтцтэй байдаг вэ? За тэгээд одоо таван хэлбэр дээр хэрхэн яаж хэрэглэгдэх нэ гэдэг бүтээрээ ойлгож авал жирийн өнгөрсөн цагийг эхний ээлжинд анхаарч ойлголтыг бүгдээрээ олоод авсан гэсэн үг. А мөн цаашид дараа дараагийн хичээлүүд дээр өгсөн танаар жирийн өнгөрсөн цаг маань ямар ямар тохиолдолд хэрэглэгддэг, а мөн өөр одоо бусад яриан дээр хэрхэн хэрэглэгддэг, жирийн өнгөрсөн цагийг ойлгож мэдэж авахын тулд та бүхэн юуг анхаарах ёстой вэ гэсэн ийм зөвлөмжүүдийг хичээлийнхаа хамтаар өгөх болно. Ингээд бүгдээрээ асуулт хариултын хэсэгтээ орцгоё. Жирийн өнгөрсөн цаг болон жирийн одоо цагийн амун өмнөх цагийн хичээлүүдийн тухай та бүхэн асуухыг хүссэн зүйлээ коммент хэсэгт бичиж асуултаа илгээгээрэй. Багш нь та бүхэнд яг одоо хариулахд бэлэн байна. За. Баярлаа гэсэн. Лайв хадгалж болох уу гэсэн. Одоо ийм асуулт сүүлийн үед нэлээх ирээд байгаа. Хадгалж болох уу гэдэг дээр багшин дахиад нэг хэлчих эхний өдөр эхний өдөр байгаа юм шиг байна. Лайв хийж байгаа хичээлүүд минь хадгалагдаж байгаа. За энэ хаана хаана хадгалагдаж байгаа гэхээр сандрын цэгийн минь гэсэн вебт хадгалагдаж байна. Хуудсан вебсайтад icon цэгийн минь гэсэн вебсайтад хадгалагдаж байгаа. Сандар хэлний зарим сургалт гэдэг зөвхөн энэ хичээлийг үзэж байгаа, энэ хичээл хамрагдаж байгаа ийм хүмүүс зориулсан ийм хуудас нэлсэн байгаа. Тэгэхээр сандар хэлний зарим сургалт гэдэг крилер өвчөд орох юм бол энэ хичээл маань бүх хичээл бүтрээ байж байгаа. Мөн icon news гэсэн хуудас нь хадгалагдаж байгаа. Мөн сандар хэлний English language center гэсэн хуудас нь хадгалагдаж байгаа. Та бүхэн тэгэхээр яг одоо шууд үзэж амжаагүй бол эдгээр хуудас, эдгээр сайтуудад орж та бүхэн юу ажи болно аа, хичээлүүдэд нөхөж үзэх юм боломж байгаа гэдгийг анхааруулъя. Сайн байна уу багшаа? Somebody something талаар хэлж өгөх боломжтой юу гэсэн. За энэ юу вэ? Тодорхой төлөв нэг байгаа. Тодорхой төлөв нэгнүүдийг яг энийг одны өдөр хичээл дээр багшин заасан болж байгаа. Дахиад сэргийгээд багшин хэлж өгье. Someone, something, anyone, anything. За энэ some гэдэг нь хэдэн зарим гэсэн үг. Someone гэдэг нь нэг хүн. Something гэдэг нь ямар нэг юм гэсэн үг. За anyone, anything гэдэг нь асуух болон үүсгэх хэлбэр хэрэглэгддэг. Орчуулгын хувьд бол someone, something гэдэгтэй адилхан. Өөрөглөл some any хоёр адилхан орчуулгад нь хэдэн зарим. Someone, anyone хоёр адилхан орчуулгад нь хэн нэгэн, нэг хүн. Something, anything гэдэг нь адилхан орчуулгад нь монгол орчуулгадтай. А ямар нэг юм гэсэн үг. А хэрэглээний хувьд юугаар ялгагддаг юм бэ гэхээр someone, something гэсэн гурван үг маань батлах хэлбэр дээр боيو хүүрэн хөвлөрт хэвчлэн хэрэглэгддэг. А anyone, anything гэдэг нь асуух болон үгүйсгэх хэлбэрт хэвчлэн хэрэглэгддэг гэд ойлгоод авч болно. За. Даалгавар өгч байгаа юу? Би өчигдөрөөс эхний хоёр хичээлийг үзэж эхэлсэн юм аа гэж байна. За, гэрийн даалгавар хэвд. Гэрийн даалгавар хэвд бол одоо бүгдээ цаг руугаа орж эхэлж байгаа.
Английн цаг руу орж эхэлж байгаа учраас хамгийн эхлээ та бүхний хийх ёстой нэндэр үн хийх ёстой зүйл мань юу гэхдээ үйл үгүй цэжлэх ёстой. Аль болох олон үйл үгүүдийг цэжлэх гэдэг үүрт нь. Хоёрдугаарт нь үйл үгийн одоо жирийн өнгөсөн цаг орж учраас өнөөдөр хичээлдэр багш надад үйл үг цэжлэх одоо дөрмийн өмс үйл үг цэжлэх юм даалгавар өгч байна. Тэгэхээр тэр нөгөө төрүүчийн багшийн ярианд дурдсанчлан 282 дөрмийн өмс үйл үг гэдэг. 282 дөрмийн өмс үйл үгээс шилж байгаад сонгож байгаад амьдралд ойрхон хэрэглэгддэг нэг 100-ад үг байгаа. 80-аас 100 үйл үг. За тэр 80-аас 100 үйл үгийг цэжлэхэд эхний хэлжэнд анхаарчтай ойт нь та бүхний хувьд бол энэ боломжийн. Тийм учраас одоо юу гэдэг go went right road drink drank begin began sleep slept understand understood гэдэг ч юм уу. Ингээд цэжлэхэд авах юм бол та бүхэнд илүү их хэрэгтэй гэдгийг анхааруулж байна. За мөн гэрийн даалгавар хэд бол өнөөдөр жирийн өнгөрсөн цагийн талаар өөр бусад совгуудаар бусад материалуудыг уншиж жирийн өнгөрсөн цагийн талаар мэдлэгээ мэдээлэлээ арвжуулаараа баталгаажуулаараа нэмэрэй гэж өгсөн та бүхэнд хэлэхээр байна. За тэгээд өнөөдрийн заасан хичээлийг нэлээд сайн ойлгож нэлээд сайн судлаж за энийг амьдралдаа буюу яриан дээр хэрэглэх юм чадвартай болох нь бидний хамгийн гол зорилго маань байгаамаа. За гэрийн даалгаврын хувьд бол дөрмөн өмсөлгөө цэжил жирийн өнгөрсөн цагаа ойлгороо гэсэн ийм даалгавар өгч байна. За баярлаа. Надад их хэрэг болж байна, тус болж байна гэсэн ийм үг англиар хэлсэн байна. За ингээд асуулт маань энэ үрээд дууссан байна. Манай хичээлч гэсэн одоо энэ үрээд өндөрлөж байна. Жирийн өнгөрсөн цаг буюу the fast simple tense-ийн тухай та бүхэнд багшна. Энэ удаагийн хичээлээр зааж өглөө. Ингээд гэрийн даалгаврыг багшин дөрөв өгчлөө. Ингээд энэ өдрийн хичээл энэ төрөйд өндөрлөж байна. Ирэх 7 өдрийн баасан гарагийн 13 цагт эргэн уулзлаа. Түр баяртай. Баярлалаа.